Залуу хүн байна, эрх сэтгэхүй энэ дэлхийн нэг зүйл баригдаж амьдраарай. Хүн яг яах гэж амьдардаг юм бэ? Амьсгалах гэж үү? Идэх гэж үү? Үгүй ээ. Ажиллаж хөдөлмөр хийжээ зүтгэх буруугүй хүн гэж үгүй шүү дээ. Бүгд л алдтай, шаналтай, шаналлаа уйлуулаад онгойлгож сэтгэл зүрхээ бүрхэг шиг бодол битгий тээж яваарай. Ганц л чамайг гэдэг хүн чинь чиний ээж л байгаа даа. Амьдрал гэдэг чинь чиний бодож байгаагаас өөр шүү дээ. Би нэг урт удаан насалж мэдэж мэдсэндээ биш. Гэхдээ би мэдэж байна, өөрөө өөртөө итэг хүч чадал чамд бий. Харын энхтэй хүмүүс чамд хэрэггүй. Архи хар усаа яах юм бэ? Залуу минь хар л даа, цаана чинь ямар олон хүн алдаж гიშгсэн бэ залуудаа. Ганц л зүйл битгий баригдаа. Харсан бүхнээ цээжил хүрсэн болгоноо өөрийн болго санасан бүхнээ бүтээ. Улаш бухимдлаа гэж юу ч хожихгүй шүү дээ. Нэг дэлхийн байгаад байвал амьдрал чинь хожигдож байна. Хүсэл мөрөөдлөөс атах чангаас чанга. Бусад нь чадаж байвал чи чадна. Бусад нь хийхгүй бол чи хий. Шинэ сэтгэе одоо л бүтээж эхэлье. Зөвхөн өөрөө өөртөө итгэе. Үе тэнгийн анд нүхэнд бид л нэгдье. Боловсролын нүхэнд битгий унаарай. Буруу зүйлд гараа бүү сугаарай. Мөнгө хөөж нүдээ болговдоо. Мөнх амьдрах юм шиг буруу бодовдоо. Ходол хурмат худалдаад хулгай дээрэм хэнд ч хэрэггүй. Гэхдээ хэн мэдэв дээ хөгшөөн эр хүний дотор ямар зовлон нуугдаж байгааг хэн ч мэдэхгүй. Эй, энэ хорвоо дээр маш олон хүн амьдарч байгаа. Энэ дэлхий дээр маш олон сая хүмүүстэй нэг агаараар амьсгалж усыг нь нууж байгаа. Тэглээгээ чи энэ дэлхий дээр цор ганц учраас нэг газараа буугаас цаг хугацаа өнгөрсөөр л байна. Hey hey, өнгөрсөөр л байна. Чаг чаг өөрөө өөрийгөө чагнаад үзэл бодолдоо үнэнч байх уу? Эсвэл замаасаа хазайх уу? Эй, хүн чанар чинь таталж байна уу? Үнэн хэлэхээсээ чи айж байна уу? Айж байна уу?.